За, сайн байцгаана уу хүмүүсээ, өнөөдөр бүгдээрээ Lucky Block mod тоглоно. За, би энэ дээр нэг хоёр зорилго байгаа. Нэг нь витер алах, нөгөөх нь Ender Dragon-ыг л алах. Аагүй, гурван юм байна. Нэг нь Wither, нөгөөх нь Ender Dragon бол дараачийнх нь юу вэ? Юу? Оо, байж та. За, одоо болсон. За, одоо бүгдээрээ сайхан гэрдээ болоод lucky block аав. Аа, юу үзээд байгаа юм бэ чи би? Чи юу үзээд байгаа юм бэ чи, зайлаа чи? За, үз үз. Уучлаарай. Нэг үзэл үз. Амуу. Яа яа. Яа яаж л яа. Харин ажил хараа төрсөн болохоор ви яа ажил хараа төрсөн болохоор вик гэж цариг шээ. Солиорч мик гэж гэж солиорч. Ажил хараа төрсөн болохоор оцны царай. За, зайлаа чи, шууд ийм юм зуугар юм уу, зайлж. За, please. Байна. За, бүгдээрээ эндээс нэг 2 1 2 2 stack-ийг 2 stack гарныг аваад за болсон. За, одоо тэгээ бүгдээрээ хагалаад Ender Dragon-ыг Wither хоёрыг. Wither бол эндээс гарч ирнэ. Энэ бол маа. Оо, шууд ийм юм өгсөн. Nice үчи. Сум хэрэгтэй, сум. Би бол нэг хэлэхэд би бол бөөр юм бол маш сайн харавч чаддаггүй. Миний бөмбөний skill бол маш юм уу? Ер нь нэг яач та нэг жоохон мод авчдаг юм. Өө, энэ нохоо толооч яхаа дээ. Шууд яа. Please. Манай дүү таж нөгөө Gremix-ийн бичлэг үзэл. Мод алим yes талах ингэж эднийг хаяад, энийг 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 хаяад. Хөлийг бүгд хайж ирээ. За, энэ potion бол надад хэрэггүй. Ингээд сайн ингээд эерэг potion-ууд бол надад хэрэгтэй, нөгөө slow fall-ыг малыг. Тэр нь яг яадаг вэ гэхээр өндрөөс ингээ унахад тэгээд одоо унахдаг тийм potion надад хэрэгтэй. Яг гэвэл Ender Dragon болох гэж ирлээ. Loyalty ав Unbreaking. Шээ, солиорч. Unbreaking Impaling юу гэдэг лээ чи? Эмбер Impal Impaling 5 easy амар гоё юут болоод унлаа trident. Ender chest надад хэрэгтэй. Хоол ч хэрэггүй тэгээ яг авч. Мэ, энийг үлдээ. Махгүй. Please мах ёо. Цэцгийг тарийн зүгээр. Йоо, миний нэг iron юм уу? Diamond өгчлөө. Нэрстэй нэрээ бүр юу ч гарч ирэхгүй. Лава багт бол за яг нэг портал барих юм уу? Аа. Water bucket авахад хангалттай гоё. Э, shield гараад ирсэн. Nice. Тотемийнхоо shield-тэй хуу nice. Шууд бүгд тэр агуу орноос шууд агуу. Оо, би яагаад чи юм чи миний опа ёо. Би өөр. Оо, за хэрэггүй юм да. Энэ өөр Java тоглоод байдаг болохоор. Гэсэн илүү damage тэй гэж бодоод энэ уг нь бол энэ Minecraft бит байхгүй юу? Тэгээ би нэг өөр юм дээр нэг Java тоглолтъё. Өөр өөр ихээ нэг юун дээр нэг Java тоглолтъё, нэг ээжийн хуудас. Алахгүй. Өөр хуудсан дээр би нэг Java Minecraft авсан. Тэгээ тэрийгээ тоглож исэн чинь өөр зөвхөн илүү damage тэй гэж бодоод сэлэмээ яг хаях чинь шүү дээ. Java дээр бол сэлэм хэрэггүй. Аа, nice. Гоё бэрээ. Ингээл гологдох байхгүй. Энэ баг дахиад юм бах бол май. За, энэ уруул байхад хангалт. Нэг stack юугаа авчих. Мик дарж хавиалахгүй бол болохгүй байна. Та нарт болиар сонсогдож бас магадгүй, sorry. Чи хамиг ёо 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 Diamond гараад ирсэн, guys. Бүгдээр full diamond болж болох нэ. Аа, full chat бүү. Ямар chat бол. Битгий Curse of Vanishing чи тэг Curse of Vanishing-тэй байх чи энэ дээдлийнх нь болиоч энэ одоо энэ Infinity юм шиг шүү. 450 жохон бол үгүй. Flame, Unbreaking 3, Punch 2, Power Mending-тэй ном. Nice. Хортой сум махад л хангалт. Хүүе, би одоо гар илтээд шүү. Мээр гол Ender Pearl шидчихв. Яй. Энэ фортунтай байсан бол гоё байхгүй. Iron ингээд 3 4 5 6 авч аваа нагаад. Зөө. Йоо, инвентори дүр ямар лайтай вэ? Нэг шалт гаргаад ирчихэлээ. Ингээл олоо штэ гэр хоол халаа чугаалгахгүй штэ. Энэ чулуу молоо. Балиар хоол эндер хэвлээ шидчихвэл яг бол. Шилжихгүй л дээ. Java дээр шилжиж л дээ. Аа, энэ crossbow, энэ multishot crossbow гэсэн бол байхгүй юу? Би та нарт multishot гэдэг энэ чатыг яадаг бичлэг төгсгөлд харуулаа за. Дараа би нэг тэгж байгаа нэг тал нэг ингээ enchant-уудыг enchant тайлбарладаг нэг бичлэг юм байсан. Тэрэн дээр та нар ингээд multishot шот ингээ янз янзын мэдэхгүй enchant аа тайлбарлуулж болно гэсэн чинь баахан аяар байна. Ер нь ингээ hardcore hardcore survival Minecraft тоглож байхад хэрэгтэй enchant уудыг би та нарт зааж өгье за. Юун дээр ордог мордог зааж өгнө за. Тэг болохоор ёо, манай амар гоё мэдээтэй. Өнөөдөр манай хичээл орохгүй гэд боддоо. Амар. Хүү. Чулуу. Оо! Full diamond armor easy. Йоо, nice. Най, чулуу хай. Чулуу хийж хэрэггүй. За, одоо мод хэрэгтэй байна. Моди. Йоо. Цааш цааш. Яа, балиар дугаар дээрээс альчээ. Юу хийх мэдэхгүй нэ явдаж crafting table мод хоёр хэрэгтэй. Амар хүн тариад үрцээ яаж. Nice. Бага мод болчлоо. Мод хөнгө болчлоо. Ер нь ингээд ийм client надад хэрэггүй. Ингээ бүтэн моднууд хэрэгтэй дээ. Тийм бүтэн моднууд хэрэгтэй. Хувирсан моднууд бол болол. Sword-ыг харъя. Sharpness нэгтэй, efficiency гинэ. Sharpness нэгтэй sword-ыг аваад болчихё. Хамаагүй. Тэр орой болчихлоо. Ой, шинэ хуудас гараад ирсэн. Э, ой. My diamond swords. Хүүрц. Би нэг инвенторийг нэг янзлаа. Энэ 32 мод байхад хэрэгтэй. Энэ хэрэг. Энэ grass block хэрэггүй, энэ хэрэггүй. Би энэ iron shoe хийж авсан. Гэтэ энэ одоо хэрэгтэй жисэн. Одоо нэг iron-аар дараа бэлэн тэгэхээр нэг iron байгаа зү. Тийм энэ. Please speed potion mother fuck. Энэ юу, энэ яг яад, энэ яг ямар pickaxe? Unbreaking 3 энд ч. Чи наатаныхоо оронд iron pickaxe авахгүй яасан ч юм уу? Сэлмийг харъя. Sharpness efficiency. Йоо, дахиад юу халамар юу лээ, diamond. Diamond. Бүгдээр энэ доошо бууж алцъя. Ингээ бас портал олж магадгүй. Оо, diamond sword. Эндээс хамаагүй дээр. Энэ хэрэггүй, энэ хэрэггүй. Энэ хэрэггүй. Чи мах чангалтай юм дөө. Оо! Гац хэрэгтэй юм болсон шүү guys. 30 Eye of Ender. Арай булхайтай юм. Guys, зүгээр үү? Ах уу яах уу? Зүгээр guys. Арай булхайтай булхайгүй юу? Гайгүй юу? Авчих уу? Авлаа шүү. За зүгээр. Та нар тэгээд булхайтай гэдэг. Оо! Хоо! Хоо! How are you doing, mother? Vegeta fire protection мэддэг. Curse of vanishing-тэй. Солиор чинь Curse of Binding гэж. Binding-тэй тий ёо. Мэндийхтэй байгаа чи аа fuck off. Depth Strider хоёртой nice. Би энийг нэг санжаахын нэг усан цай сэлдэг мэлдэг гэсэн чинь хүмүүс тэр чинь. Усан дайвал балиар хурдан сэлүүлнэ гэж шаагаад солиороо нараад. Тэгэл дүнгэлдэг гэсэн шүү дээ. Энийг болоод Аа нэг сайхан XP-ний farm-даад Ender dragon алъя дөө. Миний гар нээрээ ийм юу болсон? Юу лээ? Намайг харж байсан. Оо, энэ хар даа. Ийм нөгөө нэг mod оруулсан чи хүүе надад болооч надад. За guys, намайг өстой очлаарай би. Elytra-гаа зүүхгүй л болохгүй байна билээ. Энийг зүгээр ингэж авсан, ингээд ингэсэн. Curse of Wine Man Bind гэдэг тайл. Guys, намайг өстой очлаарай за. О, би яагаад гэрдээ байгаа юм бэ? Бэ чи ман чинь дээшээ гараад яа. Өглөө болгочих тийм үү? Яа яа. Хаашаа. Хаашаа юм бэ? Хүү мадар а ийш юм бэ те. Ийш юм хаашаа. За, бүгдээрээ энэ дээр зогсож байгаа нэг шидэж үзье. Оо, ийш юм. Окей. Окей. За, бүгдээрээ нэг яая да. Энийний хооронд энийг авч. Замдаа нэг хэдэн лаки блок задлаа да. Над нэг netherite full armor өгч болох юм. Өмнөд нь Curse of Finding-тэй. Чи Binding-тэйсэн ч хамаагүй. Хоо totem нэмээд өгчлөө, nice. Оо, nice. Nice. Энэ зэрэг чи явчих. Бүтэн хоёр sharpness 3 гинэ. Над нэг smite нэг сэлэм өгч. Please. Мэ дунд руу. Юу ч хорс хорс. Наадхны чи оронд над зүгээр. За. За, ийшээ нисэе дөө ер нь. Йоо! Би. Яагаад ч ингэ орилоод идэв уучлаарай гэсэн. Эсэк guys, яа. Нэг үсэн. Өнгөрсөн. Өнгөрсөн зүгээр. Хамаагүй зүгээр лээ. Аа, биш. Тэгээд guys. Яа. Part 2 дээр Ender Dragon-ыг алъя. Тхөө. Тхөө. Та нар like, subscribe дараад comment хийрээ за. Bye..